Ёна. Хин бэ? Хэн намайг дуудаад байна? Би байна. Мөн хэн эцэг? Одоо чи Ниневе хот руу очиж миний үгийг дамжуул. Тэр хотын хүмүүс маш их гэмтэй учраас тэднийг би шийтгэх гэж байгааг тэдэнд хэл. Мөн хэн эзэн минь? Тэд таны ард түмнийг давтлан тэдэнд олон муу зүйл хийсэн. Та тэдэнд уур хилэнгээ буулгах хэрэгтэй. Тэд таны нэрийг хараадаг. Их эзэн минь, та тэдэнд боломж олгох хэрэггүй. Ёна. Үгүй, би чадахгүй. Би тийшээ явахгүй. Ёна. Их эзэн минь тэр хотыг устгаач. Зүгээр л болшилж. Танаас гоё намайг тийш нь бүү хэлгээгээч. Hosanna, Hosanna, Tuniyuka Hanshiklong. Hosanna, Hosanna, Tuniyuka Hanshiklong. Би ер нь бол юунаас ч айдаггүй. Хосоочтой гисмо. Юм янад жой. Ах бэдэшо. Хинцүүртэй явж чадахгүй нөө. Хинцүүртэй байх хүн гисмогийн үрг завсарлаа. Докс гэж юу вэ? Чи буруу сонссон. Би одоо ихний хичээл рүүгээ явлаа. Баярлалаа. Дахин боловсруулах хөтөлбөрийг хариуцж авсан байгаа. Дахин боловсруулах гэсэн үү? Энд чинь хүн цагаан уу? Надаас ямар ч санаа битгий аваарай. Энд чинь юу юм бэ? Надад хоолны мөнгө хэрэгтэй болохоос та нарын хоол хэрэггүй. Тунаа загас. Дараа эрэхтэй надад $2 авчираарай. Мэдөө. Оо нэрэ. Бас жигнэмэг. Гой дугуй ах чинь. Цаачлахаа мартчихая да. Шарон нэсэн гэдэгт итгэлтэй байна уу? Бүрэн итгэлтэй байна. Эрхлэгч Травис. Тэр ер нь дандаа л юм хийж байдаг. Өнгөрсөн сар миний цүнхийг ус руу шидчихсэн. Тэр ч миний өрөөнөөс ерөөсөө салахгүй хөөгч юм аа да. Хоёлаа энэ удаа өөр сонголт хийхэд нь тэрэнд туславал яасан юм? Би ойлгосонгүй. Хоёлаа очиж тэрнтэй ярилцаад алдаагаа засах боломж олгоё. Боломж гинэ. Үгүй ээ, тэр засрахгүй. Шийтгэлээгээд улам л цааш түлхэж мэдэн шүү дээ. Хичээлийн дараа надтай уулзаарай. Эхлээд минийхаар хийгээд үзье. Сайн уу Жой? Юу болов? Би итгэж чадахгүй нэ. Энэ сургууль гэмт хэрэгт дэндүү зөөлөн хандах юм а. Шарон Майр гигant цагаан өдрөөр дугуй хулгайлсан байхад эрхлэгч Травис өршөөл үзүүлнэ ч гэх шиг. Ёй, Шарон шиг охтыг сургаж өгөх хэрэгтэй штэ. Гайхалтай. Бараа. Хурдан гоншоо буу. Эсвэл гадаа руу шилжиж шүү. Бодгоцтой. Би таны ирчмэг гисмо. Одоо би гисмогийн мэдрэх шаардлагагүй. Бид завин дээр байна. Чич, энд очроо олж удах болтой. Харин би бол аль хэдийн очроо олчихлоо. Хардаа. Усаар явхад зориулсан усны хамгаалалт бас бяцхан зангуутай. Оо, тачвууж бай. Хөөе таанар. Доошоор эсбөгөөс давлгаан цогтоод завнаас улна шүү. Давлгаа ирвэ.
Та тэгээд ертөнцийн эзний дуу хоолойг сонссон эргүү? Тийм ээ. Тэр намайг Ниневе хот руу явахыг тушаасан. Тэд бол ертөнцийн эзний ард түмний дайсан. Тэд түүний хүмүүсийг хөнөөдөг. ертөнцийн эзэн намайг тэдэнд шийтгэл ирж байгааг анхааруул гэсэн. Би яагаад анхааруулна гэж? Хэрэг тэд гэмшиж уучлалт гуйвал их эзний уучлалыг авна шүү дээ. Би үгүй гэж хэлсэн. Ниневе хотоо сүрвэл сүрнэл биз? Та тэгээд ертөнцийн эзнээс зүхтаж яваа мó? Бүхнийг мэдэгч нэгнээс нуугдах нь үнэндээ ямар ч боломжгүй шүү дээ. Би ойлгож эхэлж байгаа. Тэр хаана байна? Энэ доор байх хэрэгтэй. Гаргаад ир. Энд байна. Ачаа. Тэр энд байна. Энэ доор байна. Энд юу болоод байна? Ийм үед чи яаж унтаж чадчих байна? Босоод бурхандаа залбир. Магадгүй тэр биднийг анхааран үзэж бид амьд үлдэх байх. Бүгдээрээ өөрсдийн бурхтаас хэн энэ гайг бид дээр авчирсныг асууцгаая. Барай таа. Юу хийж байна? Барай таа. Бүгдээрээ шатцгаая. Тэд энэ шуурга хинээс олж дэгцнийг олж тогтоох гэж оролдож байна. Тай дагуулсан хүн хэн байж? Ягаад бид ийм аимшигтай шуургад орж ирсэн юм бэ? Чи хэн бэ? Чи юу хийдэг хүн бэ? Чи хаанаас ирсэн юм? Чи ямар үндэсний хүн юм? Би бол еврей хүн. Би тэнгэр дэлхийн түүн доторх бүх зүйлийг бүтээсэн. Мөнхийн эзнийг хүндэлдэг. Харж байна уу? Түүний буруу байж. Тэр өмнө нь өөрийн бурхнаасаа зүгтэж яваа гэж бидэнд ярьж байсан. Чи яагаад ингэж байна? Би тийм шуургыг намдаахын тулд яах ёстой юм бэ? Намайг далаар өшөдчих. Тэгвэл эргээд огтун болох болно. Энэ аимшиг шуурга надаас болж гарсан үнэн. Үгүй ээ, өөр арга зам байж л таараа. Аваад юу? Тийм ээ, гаргаж шид. Авч яваа тавнаас шидсэн дээ. Үгүй ээ, хүлээгээрэй. Аваад шид. Гаргаж шидчих. Башуу яв. Яваач. Хүй, бид найздад туслах хэрэгтэй. Та нар энэ еврейгийн найзууд нь. Энэ гурвыг ч бас шид. Башуугач. Хамтдаа дээрээс юм байна. Эзэн минь, энэ хүний хэмээс болж бидний ямиг бүү аваач. Энэ хүнийг татаад хайсны төлөө биднийг бүү шийтгэхээрэй. Та шалтгаантай учраас энэ хүний дээр хүчтэй шуурга илгээсэн бизээ. Огтын шид! Их усыг ажилтгүй дуудаж гисмараа бод. Нөхөд минь намайг уучлаарай. Зүгээр дээ. Дээшээ хараач, шуурга намдчихж төгсгөлн сайн бол бүх юм сайн гэж би үргэлж хэлдэг. Крис, яг бидний доор аврах том амьтан байгаад мэдрэгч заагаад байна. Яскэрэ! Бүгдээрээ доошо тоогоогоорой!
зам байдгийг сансангүй шүү. Үнэхээр хаачирхалтай юм. Хаа явсан газар минь бэрхшээл цаатаарч байх юм. Би ч удахгүй өөхөх бололтой. Яна, хэрвээ ертөнцийн эзэн таныг үхэлхийг хүссэн бол та өдөд амьд байхгүй байх байсан. Тэр таныг аврахыг хүсэж байх шиг байна. Тэгвэл дараагийн удаа тэр аврах багийнхныг илгээх баха. Та ертөнцийн эзний илгээсэн газрын эсрэг зүгт цухтаасан гэсэн. Тэгвэл тэр энэ бүхнийг хийснээрээ таныг өөр дээрээ авчрахыг хүсэж байгаа бололтой. Тэр одоо ч намайг гисээр байгаа юм байна. Би зовлонтой үедээ мөнхийн эзэн рүү хашгирахад тэр надад хариулсан. Би үхлийн нутагаас мөнхийн эзэн таныг дуудахад та намайг сонссон. Өөр зүгт явж байх шиг байна. Тийм байна. Та намайг далай руу шидсэн. Би тэнгисийн гүнд живсэн. Хүчит олгоо намайг зохиж би ширүүн шуурга аюулд давлгаанд өртсөн. Гэхдээ мөнхийн эзэн та намайг үхлийн савраас аварлаа. Үхлийн ирмэг тулахтан би мөнхийн эзнийг сансан. Чин сэтгэлийн минь үгс ариун оршихуйтай нь хүрчээ. Хуурамч бурханд мөргөгчд ертөнцийн эзний хайр өршөөлөөс нүүр буруулдагч бэ танд магтаалдуудаа дахил өргөж хэлсэн үгээ биелүүлнэ. Мөнхийн эзэн зөвхөн танаас л аврал ирдэг билээ. Гайхалтай. Шүүр хай нисгэл гэсэн үг. Чи тэгээд биднийг тухтай аялал хийлээ гихгээ юу? Босоод агуу их хот болох Нинев хот руу оч. Миний чамд хэлэх үгийг чи тэдэнд хэл. Хэдийгээр миний хэлэх анхааруулгыг сонсох зохистой хүмүүс биш ч бид Ниневе хот руу явцгаана. Яна, чи энэ хүмүүстэй яаж ярилцах гэж байна? Чи юу гэсэн бэ? Ниневе хотын хүмүүсээ. ертөнцийн эзэн намайг та нар руу илгээлээ. Тэр та нарын гэмт байдлын эсрэг уурсан хэлэг нэж байна. Тэр та нарыг шийдэх гэж байна. Энэ одоо юу яриад байна? 40 өдрийн дараа Ниневе хот үнсэн товрог болох бол Юу гэсэн бэ? Одоо Яна иймэрхүү юм яриад байх юм бол энэ хотод тэр нь сайнаар хандах хүн гарахгүй те. ертөнцийн эзэн түүний хүмүүс таалагдуулахын тулд ийшээ илгээгээгүй байх гэж бодож байна. Яна эднийг өөрийнх нь дайсан гэж байсан. Гэхдээ эд ч гэсэн бас хүн шүү дээ. намайг сонсны Ниневе. Чиний мөхөл тун ойрхон байна. ертөнцийн эзний тэнгэрлэг хүч Ниневе хотыг устгаж энэ газар дахин ямар ч хүн байхгүй болно.
Тэгээд аширын улс мөхөнд оройтож тэдний алдар суу арчигдан. Яна, ертөнцийн эзэн танд инэрл өршөөлөө үзүүлээгүй гэж юу? Тийм, тэр таныг далайн шуурганаас аварсан. Бас таныг авраг загасныг эзнээс гаргаж авсан. Тэгвэл яагаад тэр Ниний хотыг өрөвдөн уучиж болохгүй гэж? Хэрэг тэд өөрчлөгдөх хүсэлтэй бол шүү дээ. Дахиж ийм юм би тгээ яриараа. Тэд ертөнцийн эзний уучлалыг хүрдэх зохисгүй хүмүүс. Бүх зүрх сэтгэлээрээ гуйсан ч гэсэн үү? ертөнцийн эзний илгээсэн хүн минь би таны үгийг сонссон. Бид мацаг өрн таар шуудан нөмөрч Үнсэн дээр суу хамаг сэтгэлээрээ өршөөл хүсэж байна. Ямар гайхалтай гэж таны үгийг Ниниве даяараа их баггүй бүх хүн сонссон. Айж боломгүй юм. манай хаанд хүртэл таны үг хүрсэн. Өнөөдөр хаан би Ниневе хотын бүх хүнд тунхаглан зарлаж байна. Хүм мал бүгдээрээ юу ч идэж болохгүй. Бас юу ч ууж болохгүй. Тэгээд гашуудлын ховц болох таар шуудан нөмөрч өмбөр ертөнцийн эзэнтэй үнэн сэтгэлээ саяар. Муухай гэмт амьдралаасаа эргэж хүчирхийл үйлдэхэ зогсоо. Хэрвэнгэвэл бидний эсрэг дүрлсэн ертөнцийн эзний уур хилэн намдаж биднийг устгах гэсэн санаагаа өөрчилж магадгүй. Яна ямар нэгэн зүйлд урамгүй байгаа бололтой. 40 өдөр өнгөрлөө. Бүх хүн гинт амьдралаа орхихоор шийдэж. Мөнхийн эзэн минь ээ. Нутгаасаа гарахдаа би ийм зүйл болно гэдгийг мэдэж байсан учраас л таршиш руу зугтсан юм. Та бол өрөвч зөөлөн энэрэн уучлагч эзэн гэдгийг би мэднэ. Та уурлахтаа удаан хайр инэрлэр дүүрэн билээ. Та гэмсэн хүмүүст үргэлж боломж олгож устгах санаагаа өөрчилж үйдэг. Өө эзэн минь би амьд байснаас үхсэн минь дээр. Чиний уурлах чинь зөв гэж юу? Их эзний хэлснийг би биелүүлсэн. Харин тэр надад энэ ургамлыг өгч одоо би сүүдэрт нь хорогдон амарч байна. Гэтэл бас тэр Ниневе хотын гэмт хүмүүсийг өрөвдөн уучлаа. Шудраг ёс гэж хаана байна уу? Хүн буруу юм хийсэн бол заавал шийтгэлээ хүртэж байх ёстой гэдэгт би итгэдэг байлаа. Гисэн атлаа өөрөө буруу зүйл хийхээр ертөнцийн эзний уучлалыг авахтаа баярлдаг. Гэхдээ чи бид тэр хүмүүсээс илүү дээр шүү дээ. Сүудрэрлэх газар бүү болчлоо. Сүудрөвч хийх зүйл олоод ирээ. Намайг тайван байлгахаар өгсөн ганц ургамлыг бүрэн бүтэн байлгах нь танд тийм хэцүү байсан гэж юу? Чи энэ ургамлын төлөө уурлах эрхтэй гэж юу? Нэг л шөнийн дотор ургаж, нэг л шөнийн дотор өгдөг энэ ургамлыг чи өөрөө тарж ургуулаагүй атлаа өрөвдөж байна. Тэгвэл баруун зүүнээч мэдэхгүй 120 мянган хүнтэй агуу их Ниневе хотын хүн ардыг би яагаад өрөвдөж болохгүй гэж. Хэрвээ би ертөнцийн эзний хайр хуучиллыг хүлээн авсан бол энийг бусдад ч бас өгөх хүсэлтэй байх ёстой. Шарон Майерт хүртэлөө. Гайхамшигт ном. Уучлаарай залуусаа.
Одоо надад уулзах ёстой хүн байгаа юм байна. Чи саяхан хулгайд алдагдсан дугуйны талаар ямар нэг юм мэдэхгүйз? Юу, та нарт миний тусламж хэрэг болоо юу? Тэрнийг авсан хүн алдаа гаргасан байх. Гэхдээ тэрэнд алдаагаа засах боломж байгаа. Би авчихсан юм аа. Би яагаад тэгснээ мэдэхгүй байна. Би тэнэг байж. Тэгээд намайг уучлаарай. Буруу зүйл байсныг чи мэдэж байгаа байх. Гэхдээ би чамайг шийтгэхгүй. Харин чи дууг эзэнд нь эргүүлэн өгөхөд туслах уу? Би тусалж чадахгүй хаа. ертөнцийн эзэн бүхэл бүтэн нэг хотыг өршөөсөн шүү дээ. Би ч гэсэн Шарон Майрт боломж олгох болно. Гэртээ харих цаг боллоо. Энэ удаа би алхаад харна. Алхангаа жоохон бодох юм байна. Өөрөө л мэдчихэе. Гэртээ чи юу авч байгаагаа мэдэхгүй л да. Алхах сайхан шүү. Би алхах тустай. Алхах сайхан. Би дандаа тустай. шинжлэж аврах чизээ таны төлөө амьдралыг өчтөн шинжлэж аврах чизээ таны Хой юу болох бол түүхээр аяцай айнзан гарч агуу өндөрт нисч нууцинэн олж нүдээр бүхнийг харцай бид сонсож чадвар мэдгэн ухааны
бид